Гадаад ирний эрчим байдлын тухай хуульд орж байгаа гол одоо өөрчлөлтийн нэг болвол энэ цахим визээс гадна виз мэдүүлгийн төвийн үйлчлэгийг гэж хуульчилж оруулж ирж байгаа. Тэгэхээр визийн одоо үйлчлэгийн төв гэдэг маань одоо сүүлийн одоо 10 гаруй жилийн хугацаанд олон улсын түвшинд маш их одоо түгээмэл ашиглагдж байгаа. Энэ нь одоо виз олгох мэрэгжлийн одоо чиг үүргийг виз олгохтой холбоотой одоо материал хүлээж авах материал дээрх одоо дамжуулах гэх юм уу энэ бүх техник ажиллаас гэж салгаж одоо төрийн үйлчлэгийг одоо хувийн хвшлээр дамжуулаад энэ шийдвэр гаргахад огт нөлөөлөхгүйгээр бусад одоо техник ажлыг хийдэг ийм одоо чиг үүрэгтэй төв байхын одоо дэлхийн болвол одоо 70 гаруй улс нийтдээ 100 дэлхийн 150 гаруй улсад өнөөгийн байдлаар бол 3500 орчим визийн төв үйл ажиллагаа явуулж байгаа. Монгол улсад жишээ нь Европын холбооны улсууд болон бас бусад улсууд нийт 14 виз мэдүүлгийн төвүүд бат. Энд бас Солонгосын визийн төвүүд орсон байгаа. Тэгэхээр энэ визийн төвүүд бол материалыг хүлээж аваад тухайн улсын визийн журмаар тогтоосон журамд нийцсэн материалыг хүлээж аваад тухайн альчин сайд яам консулын газарт дамжуулж өгөөд шийдвэр гаргуулдаг ийм эрх бүхий байгуулга юм аа. Тэгэхээр нэг өдрийн аль жуулчлалын хувьд бол яг сая гишүүдээ хэлж байгаачлан сүүлийн одоо 5-6 жилийн турш яригдж байгаа асуудал. Энэ дээр нэг нь бүлэг жуулчдын виз, нөгөөх нь хил орчмын аль жуулчлалын үнэмлэх гэдэг хоёр асуудал тустай явж байгаа. Тэгэхээр бүлэг жуулчин гэхээр манай одоо мөрдөгч байгаа гадаад ирний ирсэн байлын тухай бүлэг жуулчны английн виз гэж байдгүй. Харин энэ удаагийн нэмэлт өөрчлөлт бид визийн англилыг засгийн газраар тогтоох энэ боломжийг нээгээд визийн одоо англилыг уян хатан болгох энэ бодлогыг барьж байгаа. Тэгэхээр энэ бүлэг жуулчны асуудал бол үндсэндээ ингэж шийдэгдэнэ гэж ойлгож болно. За хилийн бомб төр бол шууд олгох одоо иргэцэн боломж нь бол өнөөгийн одоо иргэцэн орчинд бас боломжтой байгаа зөвхөн бүлэг жуулчны асуудал байгаа. Хоёр дахь асуудал нь хил залгаа аймагуд одоо хятадын талдаа оршин сууж байгаа иргэд хил орчмын аялал жуулчлалын үнэмлэхээр хил нэвтрэх хүсэлтэй байдаг. Тэгэхээр энэ үнэмлэх нь өнөөдрийн бас манай хоёр улсын хооронд мөрдөгдөж байгаа одоо хилийн олон улсын гэрээнд болвол паспортыг орлох баримт бичиг гэж хүлэн зөвшөөрөгдөг байгаа хоёр талдаа. Тийм учраас энэ яриа хэлцээ хийж засгийн газрын хооронд гэрээ байгуулснаар хил орчмын аялал жуулчлалын